өдөр мэндэр гүйцэгчтэй эрүүл хүнс хэрэглэн гэдэг тухай улс орны хүн амын эрүүл мэндтэй салшгүй холбоотой асуудал юм. Тэгэхээр үзэгч та бүхэнд өргөжлүүлэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хийсэн судалгаагаар за дэлхийн хамгийн эрүүл хүнс хэрэглэдэг 10 орн болон за хүнсний хамгийн их одоо асуудалтай эрүүл бас хүнс хэрэглэдэг 10 орны талаар мэдээллийг одоо хүргэж гэж байна. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол судалгаагаар дэлхийд тахианд жил бүр 2.2 сая хүн бол хоол хүнс усаар халдварсан өвчнөөр насордог гэсэн судалгаа гарсан байгаа юм. За эдгээрийн бол 1.9 сая хүн бага насны хүүхдүүд байна гэсэн судалгаа гарсан байна. За өндөр хөвчлөлтэй орны одоо нэг Америк нэг сус гэхэд жилдээ 48 сая хүн өвдөж, за үүнээс 128 мянган эмнэлэгт хэвтэж эмчлүүлж, за 3000 гаруй насвардаг гэсэн тоо баримтыг өвчин судлалын хүрээлэнгээс гаргасан байгааг. За энэхүү судалгаа нь бол одоо ойролцоогоор 6 хүн тутмын нэг нь бол одоо хоол хүнсний одоо өвчнөөр бол өвчлж гин гэсэн судалгаа гарсан байгаа юм аа. Олон улсын Oxfam байгууллага манай гарагийн 125 орны хүн амын хоол хүнсэнд судалгаа хийж үзээд, за эрүүл хүнс одоо хэрэгэлдэг одоо 10 орны чагсаалтыг гаргасан байна. Энэхүү одоо хэрэглэж байгаа одоо хүнсний бүтээгдэхүүний нэр төрөл, тоо, хэвийн хооллоход одоо зарцуулагдж байгаа хүнсний чанар, за хоол хүнсээс болсон өвчлөлийн төвшин зэргийг бол одоо энэхүү судалгаагаар бол мөн харгалзан үзэл судалгаа гаргасан байна. За их энэ бүх үзүүлэлтээс одоо авч үзэх юм бол Нидерланд улс одоо хамгийн эрүүл одоо хүнс хэрэгэлдэг орноор шалгарсан байгаа юм байна. Тэгэхээр үзэгч та бүхний харсанчлан яг одоо эрүүл хүнс хэрэглэдэг 10 орны чагсаалт гарч байна. Нидерланд, Франц, Швейцар, Дани, Швед, Австри, Бельги, Ирланд, Итали, Португал зэрэг улсууд бол дэлхийн хамгийн одоо эрүүл хүнс хэрэглэдэг 10 орны чагсаалтыг тэргүүлж байгаа юм аа. Тэгэхээр хүнсний хэрэглээгээр асуудалтай за хүнсний одоо хамгийн одоо эрүүл бас хүнс хэрэглэдэг 10 орны чагсаалтыг бол Чад улс тэргүүлсэн байгаа юм байна. За Эрдэмтдийн одоо үзснээр бол Австрийн хүн амын одоо 27% нь бол өөхөлсөн бол асуудлаас нэлээд гарсан байгаа. За харин хүнснээс олсон өвчлөл Сауди Арабт хамгийн өндөр үзүүлэлтэд гарсан байгаа юм байна. Чад улсын тухайд бүхий л одоо үзүүлэлтэр хамгийн доод түвшинд одоо 1-р байранд орсон байгаа. Мэдээж хоол хүнс үнэтэй, чанаргүй, эрүүл одоо ахуй маш муу нөхцөлтэй гэсэн одоо үзүүлэлтэр бол Чад улс одоо эрүүл бус хүнстэй орны тооны чагсалтыг төрүүлжээ. Тэгэхээр үргэлжлүүлэн үзэгч та бүхэнд Чад улсын араас одоо хүнсний хамгийн их одоо аюултай хүнс хэргэлдэг улсуудын чагсалтыг хөрөх гэж байна. Ку 10 улс орон бол одоо хамгийн их одоо эрүүл бас хүнс хэрэглэдэг орны чагсаалтыг бол тэргүүлсэн байна. За Бурунди улс гэхэд л одоо хүн амынхын 67% нь бол хоол хүнсээр хомс байдаг бол хүүхдүүдийнх нь 35% нь жингийн дутагдaltaй гэсэн судалгаагаар бол батлагдсан байна. За энэ тгэлт мөн ялгаагүй хүүхдүүдийнх нь 44% нь бол одоо жин дутуу гэсэн судалгаагаар бол одоо батлагдсан байгаа юм а. Өдөгч та бүхэн дэлхийн улс орнуудын одоо хүнсний хомсдол за хүнс мөн эрүүл хүнс хэрэглэдэг орнуудын талаар мэдээлэл хүргэлээ. Харин манай улсын хувьд бол одоо сүүлийн жилүүдэр халдвартын одоо хүнстэй холбоотой халдвартын дэгдлийн тоо сүүлийн жилүүдэд эрс нэмэгдсэн байна. За халдварт өвчин судлын төвөөс гаргасан тайлангаар за 2004-11 оны хооронд гэхэд Улаанбаатар хот 9 аймаг одоо 5 суманд бол 2573 хоолны хордлого бол одоо гарсан гэсэн бол мэрэгжлийн хяналтын байгууллагаас хийсэн судалгаагаар батлагдсан байна. За нийт дэгдлийн бараг одоо 60% нь бол одоо сургууль хүүхдийн байгууллагын үдийн цайны хөтөлбөр за мөн зохион байгуулалтаа арга хэмжээнд оролцож явцад бол энэ хүү одоо хордлогонд өртсөн нь бол тогтоогдсон байна.